Бүслтийн манд хүлээж аваад газар дээр нэрээд бодит байдалтай танилцаад ингээд явжгаад баяртай байна. За хамгийн гол нь энэ дээр би юу гэж хэлж байгаа юм гэхэлээр өөрө газар дээр нь үзээд энэ иргэдийн маань ярьж байгаа энэ зовлон бэрхшээл энэ юмнуудыг яамныхаа мэрэгжлийн албан тушаалтнуудтай хамт очиод үзэхлээр бас нэг зарчмын шийдэл гаргахад улам дөхөмтэй болох уу гэж бодож энэ хүсэлтийг тавьсан. Тэгээд сайд ирлээ. За яг энэ Монгол улсын хэмжээнд замын асуудал хариуцсан төрийн байгууллагын холбогдох албан тушаалтнууд явж байна. За бас хөрөнгө асуудал шийддэг сангийн амны дэд сайд өөрөө ирлээ. Тэгэхээр энэ бол цаашдаа шийдэгдэхэд ихээхэн чухал ач холбогдолтой юм. Газар дээр нэрж уулзсан уулзалт бас үдсэн харсан ийм ажиллагаа боллоо гэж би бодож байна. Тэр миний бодож байгаар бол энэ ерөөсөө эн чинь Монгол улсын авто замын хэвтий тэнхлэгийн зүү зүрийн чиглэл шүү дээ. Тэгэхээр эн чинь ганцхан Дорнтын ард түмэн төдийгүй Монгол улсын өөрийнх нь эдийн засаг тэгээ бусад маш олон төрлийн ач холбогдолтой ийм зам. Тэгэхээр энэ дэр бол засгийн газар бүр бодлогоор энийг яралтай шийдэх ёстой л гэсэн би зарчмын байр суурьтай байгаа хүн. За нэгдүгээрт нь бол эхлээд одоо бас юуны өмнө бол бас ард иргэдээсээ уучлал хүсэе гэж байгаа. Юун дээр уучлал хүсэх вэ гэхээр өнгөрсөн цаг хугацаанд одоо тийм үү ийм одоо эвдэрэл гимтэлтэй зам дээр ингэж одоо олон жилээс зорчулсан бас төр одоо бас тодорхой буруу та. Үндсэндээ төрийн одоо тодорхой тухай үед ажил албасчээс болсууд. Анхдаа зураг төсөв хийж явах үед нь 10 онд 11 12 онд зураг хийлгэжээс болсууд нь ягаад ийм чанаргүй зураг хийлгэцээ. 13 14 15 онд баригдах үед нь хяналт тавьжээс одоо төрийн байгууллагууд за дээрэс нь одоо гүйцэтгэх компаниуд яагаад ийм одоо чанаргүй зам барьчихв. Энэ хүмүүс одоо сервислэхгүй ажилласан баг. Тэгээд одоо эцэст нь өнөөдөр ингээд бид нэр өнөөдөр тий. Дорн дайнга сонгосон их хурлын гүшүүс хэрэглэн гүшүүнд нэр одоо бид нар барьцсан юм шиг одоо бидний буруутаад байгаа шүү дээ. А тэгэхээр одоо нэгэнтээ одоо өмнөх одоо хариуцлахгүй нөхдүүдийн өмнөөс одоо иргэдээс бас нэгдүгээрт нь уучлалт хүсье. За хоёрдугаарт нь одоо бол бидэнд боломж бол одоо сангийн дэд сайд маань явж гээ. Одоо аавал одоо тий бид нар тэр дэлхийн банкны төслөөс нь 20 сая доллар илдэ энэ замд явах гал хөдөлтөд байгаа. Яг удаашралтай байгаа. Энд дөр одоо сангийн дэдсэд бас биеэр ирж ажиллаж байгаа учраас онцгой асан гарах байх гэж бодож байна. А бид бас онцгой анхаарч одоо энэ замыг одоо замын засварын одоо хөрөнгийг улсын төсвийн одоо болон гадаадын зээлсэн хөрөнгөөр шийдэх асуудлыг шийдэх. Энийг одоо бас олон нийтэд бас Дорн дамгийнхантаа бас нэгдүгээрт нь бас одоо амлаа хэрэглэн гүшүүн бас тийм. Сайд ер нь бол иргэд маань бол өрөвсөн энэ замыг яралтай засварын ажлыг нэхлүүлээч л гэдэг энэ зарчмын хариулт танаас хүсэж байгаа. Тийм учраас та нэг шийдвэртэй хэн хариу өгч нүүл гэж хүсэх байна. Энэ 50 км зам дээр үндсэндээ одоо иргэдэг бас аюул ослог зорч бололцоо боломжийг хангах хэрэглээ. Энэ жилдээ одоо богино хугацаа үлдэж 8-9 сартаа арай л одоо амжихгүй болов. Тийм болохоор эхэнд одоо энэ замыг одоо бүрэн шинжилгээ ажлыг одоо хийж хэрэгжүүлж дуусгая. Дараа жил үндсэндээ сайн кампан орох юм бол энийг яг л 11 сарын 1-ний хэл орох. Өнөөдөр зам тээврийн сайдтай цог одоо энэ Дорнт руу явдаг чиглэлийн 50 км зам эвдрэлтэй байгаа энэ зам дээр бол газар дээр нэрж танилцлаа. Тэгэд энэ замыг бол одоо сая салбарын сайд одоо гол бодлого барьж байгаа сайд банд нэр маш тодорхой хэллээ. Энэ зам дээр бол тодорхой арга хэмжээ авч одоо цаашид бол шинээр барих одоо энэ чиглэлийн бодлогын дагуу бол ажиллана гэж ингэж ярьж байна. За сангийн амны хувьд бол бид нар санхүүжилт мөнгөний гаргах одоо их үсрийн төргийн шуурхай гаргалт дээр анхаарч ажиллана.